Монгол Улсын их хурлын дарга учрал тэргүүтээ улсын их хурал засгийн газрын гишүүд ээлжид чуулганы завсарлагын хугацаанд хангаан мөсөд ажиллажээ. За иргэдээс ирүүлсэн санал хүсэлтийг шуурхай шийдвэрлэх хүрээнд засгийн газрын ээлжид хуралдаанаар хилцүүлж яаралтай авч хэрэгжүүлэх 20 багц арга хэмжээг салбарын сайдуудад болон холбогдох чигүүргийн байгууллагуудад таалгасан байна. За хууль тогтоох болон гүйцэтгэх засаглалын төлөөлөл орон нутагт ажиллахдаа хангаан бүсийн 1700 гаруй иргэдтэй уулзжээ. Хангаан бүсийн иргэдийн хувьд агаарын бохирлын асуудлыг хөндөж эрчим хүчний төслүүдийг хурцлахыг уламжилсан байна. Энэ хүрээнд Баян-Хонгор Өвөрнган аймгийн төвийн дулааны станц болон Архангай аймгийн төвд дулаан хангамжийн систем байгуулах төслүүдийг эрчимжүүлж, Байдыргийн усан цахилгаан станцын төслийн байгуулагчны үнэлгээ болон төсөл хэрэгжүүлэгчийг сонгон шалгаруулах ажлыг яаралтай хэрэгжүүлэхийг засгийн газрын ээлжид хуралдаанаар салбарын сайд нарт даалгах харуулжээ. Хууль хэрэгжихгүй байна. Яг амьдрал дээр. За хамтаа хөгжлийн төвүүд хүүхэдтэй яг адилхан. Хүн амын одоо нэг бүлэг. Хүүхд залуучуудтай адилхан. Хүүхд залуучуудаар одоо тийм одоо ингээд өсөө хуваарлдаг. Ахмадуудаар болохоор зэрэг байхгүй байгаа даа. Энийг одоо нийгмийн ялгуурлан гадуурлах гэж өсөөс өөр аргагүй болчихжээ. Ахмад насны тэтгэвэр тэтгэмжийг л одоо тэрийг л одоо нэмэгдүүлж өгөөсэй. За тэгээ социализм үеэс эхлээд байсан 100 маань яг хэвээрээ байдаг. Шүгэлтүр гээд нэг юм алга. За сая 2 хоногийн өмнө тог тасрахад Арангай аймаг тэр чигтээ хөлдөх байдалтай боллоо. За би засаг даргаар ажиллаад 1 жилийн хугацаанд яг энэ хууль журмын дагуу иргэдтэй газар олгоё гэд ингэ явсан. Тэгээ 1 жилийн хугацаанд бол нэг ширхэг газар бол ингэ шийдэж чадахгүй айгүй их юм хүн зурталтай, хүндрэлтэй энэ хууль байна. Тэгэхээр энэ хуулийг та маань бас чөлөөлж өгөөч гэдэг ийм санаачлагыг хэлэх байна. Арангай аймгийн хөгжим драмын театрын шинэ барилга 2012 онд анх удаа шавн тавигдсан. Өнөөдөр 14 жилийн хугацаанд өнөөдрийг хүртэл бид бүхэн шинэ театртаа орж чадаагүй байж байна. Бодит нөхцөл байдлыг засгийн газарт уламжлуулж шийдвэрлэх хэрэгтэй. Тийм ч учраас зүүн бүсийн уулзалтууд болоход тавигдсан асуултууд шийдлүүдийг сая 3 дахь өдрийн засгийн газрын хуралдаанаар оруулаад шийдвэрлсэн. Одоо энэ удаа яригдах асуудлуудыг би очиод манай одоо засгийн газрын төлөөллүүд байгаа учраас засгийн газарт уламжлаад шийдвэрлүүлнэ. За дээрх 20 багц арга хэмжээнд хүүхдийн эрхийн тухай хуулийн биелэлтийг хангах, холбогдох журмуудыг шуурхай батлах болон хувийн нэмэлт тэтгэврийн тухай хуулийн төслийг боловсруулах ажлууд багтсан байна. За эдгээр хуулийн төслүүдийг энэ хаврын чуулганаар хэлэлцэн батлахаар бэлтгэж байна.